Сайн байна уу? Сайн байна уу? Намайг Энхтөр гэдэг. Мөн хэдэн? Би Шинэ Монгол сургуулийн 11-ийн 3 ангид сурдаг. Dental Youth клубын гишүүн. Би 130 суудаг эс. За, Мөнх-Эрдэнэ маань хэдэн настай лээ? Би 11 настай. Мөнх-Эрдэнэ маань хобби, хичээлдэг спортууд нь ямар ямар спорт вэ? Спорт сас аврахын хол дэс бүжиглэн бодж ирсэн. За, Мөнх-Эрдэнэ одоо энэ авсан медалуудаа танилцуулаад, ямар ямар амжилт гаргаснаа танилцуулаад. За, миний гаргасан олон бахархан амжилтуудаас хэдийг нь дурдвал Монголын бочигийн спортын нийслэлийн аварга шалгаруулах тэмцээнээс хошой алтан медаль 1-р байр, спорт авиралтын Улаанбаатар хотын болон улсын аварга шалгаруулах тэмцээнээс хошой алтан медаль 1-р байр, ийнхүү тусгай олимпийн спорт бүжгийн ганцаарчилсан болон хосын төрөлд хошой мөнгөн медалийн эзэн болжээ. Одоо манай Мөнх-Эрдэнийн зорилго мөрөөдөл нь юу вэ? Одоо нөө аав ээжийн бачин өдөө явна. Канадын элчин сайдны яамнаас Дауны синдромтой хүүхдүүдийг ажлын байранд бэлтгэх зорилгоор байгуулагдсан Smile Coffee Shop-д Мөнх-Эрдэнэ маань чадварлаг бариста хийн ажилладаг.